OMG тэрийг хараа. Энэ хүрээлэнд бууга явж байна. Илтэж хөөхгүй шүү. Зүгээр л ойртож очиод харан заяо. Найзлан за. Ерөөсөө барьж идэхгүй шүү заяо. Аа, сонирхоод харан заяо. Тэд нар ч гэсэн наашаа сонирхоод харж байна. Тэрээ хараа. За манай хоёр хараад байна. Амар харж байна. Баагаар дөхч очиж байна. Богдууланд нэг халт хараад өнгөрөхөө өрсөн. Хой, хой. Бол болооч. Болчи. За энэс айх айж байгаа шинж алгаа. Над руу хар. Тэ ой, зогс. Над руу хар. Дайрахгүй заяо. Ой. Зүгээр хар чи. Хүлчин даарч байгаа зү та. Тэнд нэг үнэг явж гин. Үнэг хараа гэж. Корги идэх. За энэ яах вэ? Харин энэ хэд дайрах вэ дээ? Та хоёр дайрахгүй сте. Гой найзлаа заяа. Бөөндөө сайн уу сайн уу. Тоож байгаа шинж алгаа. Нохоо мохоноос айж байгаа мэж байгаа юм. Гөрөөс чи ийм номхон билүү? За бити айлгараа, бити айлгараа. Ее зүгээр ингээ гоё. Гү гү би яах ч би яах ч бити яваарай. Би яах ч бити яваарай. Аа тэр хараа. Кази тэр хараа. Кази. Үу. Кази айганаас. За энэ нохооноос биш надаас л айгаад байгаа шүү. Уулын шиг омглон явлаа. Миний хоолой сүйчжээ. Амар сонь сонсогчтой. За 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 за. Бити айл та. Аа тэгээ хөөхөн ингээд. Yes. Бас айлгаж гин, мөрөгч гин. Мөрөгж айлгаж. Тэр хитэн наашаа хараад. Ай. Ой, коко. Өдөөрөө. Манай эдтэй би байгалийн зэрлэг амтан гэж ямар амтан байдгийг танилцууллаа. Ингээ дандаа гэрийн тижээр амтан. Байгалийн зэрлэг амтантай. Ийм байт ингэж сониучч. Аа тэгээд хөөхөн болж ин болж ин та хоёр айгүй болж ин заяа. Айгүй болж ин. Бүдүүнээс хөөхөн надаас айгаад наа. Энэ тав айгүй бол энэ хавийн нөгөө нэг юм нохоонууд харсаар агаад нохоо мохооноос айн майн гэсэн юм байхгүй. Угсаа нохоо яаж чадах вэ? Тэгээд надаас бол өргөж гин. Өрх юм байна. Кази. О кази энд явж шít. Чи бэмби юм шүү. За гуслаа да. Яг л гусах гэж юм да. Гусах гал байна. Хойноос чи гуслаа. Аа энэс идэх юм өгнөөгөө хараад байна шүү дээ сайн. Төрүүнээс биш намайг юу өгнөөгөө хараад байгаа. Аа бити айл бити үргээ. За нэг богдууланд нэг хальт харахаараа амар баярлал хөө таарчлаа гэдэг гэсэн. Одоо эн чи дөрүүлээ ингэ явж байна. Цаана нутаатай байгаа ч гэсэн наан хүрээлэнд бол гоё байна. Манайд ингэ явж байна. Бүгдээрээ суул тэгээд ямар ч тийм зэрлэг нохоо шиг дайрч энэ хэдийг айлгана барина гэсэн юм байхгүй. Яг ингээд зөндөө хүний гараар ингээд сурцсан гэрийн нохоо болохоор ер нь тэгж тийм зэрлэг ааш характер байхгүй. За за өнөөдөр ч юм бас сонин л яад. Энэ нөхөр л айгүй хараад байна. Би энийг болвол ингээд хүн богдуул могдууланд ингээд бичээ мичээ зөндөө өгсөн болоо гэж бодож байна. Надаас бол юм өгөх нүггүй хараад байна. Тэгээд энэ хэдийг болохоор хой. Кади за очир. Тинчээ хараад үзэж чинь хараа. Вэнс наан ингээд үнгүү байгалийн Documentary үзэж шít энэ дээр араа. Эвэр нь ингээд мөргөлдөө таг таг гэж дугаарад мод шиг дугаарад. Эсвэл зүгээр sparring хийж байгаа юм болоо. Тийм л юм шиг. Энэ одоо ийм амтны хүрээлэн юм уу хайш юм бэ энэ дөрөв. Наан дөрөв нохоо цаана таван буг. Би одоо нэг юм хүрээлэн экологч амтан за. Намаг ойртонгууд л цаашаа гүгээд. Ийм сайхан хямартай өдөр юм чинь нөгөө уунаа гэдэг шиг гоё тэмдэглэнэ. 2026 оны бэлгшээгээд моржил ингээд бэлгшээж байгаа юм болов уу гэж бодож байна. За баяртай баяртай. Ой. Бити хөө. Энд чи одоо ингээд нэг юм сүрэг чон сүрэг одоо гөрөөс хөөгөө дан хийх гээд байгаа юм уу яах гээд байгаа. Уулна. Дээр үед бол тэгдэг л байсан. Нохоо ер нь гаршуулахаас өмнө энэ эдийг чи ингээл хөөл барина штэ. А одоо болоод ингээд гэрсцэн нийгэмсцэн тэгээ ийм тэг ширүү характер хэрэггүй тэгж өөрсдөө байгальтай гарч ан ман хийх шаардлагагүй учраас тэгж дайрж майраал хөөх шаардлагагүй зүгээр ингээд хөөрхөө байж болноо. Тэгээ манай хэд чинь бас тийм зэрлэг нохоо шиг тийм зэрлэг зан характер байхгүй. Хүнд эрхлээл ээждэг юм чи ингээд одоо эвтэй нэртэй ингээд байж ах юм да. Гөө. За ингэж за тэр идвэ чи нөгөөд чи толгоон цухгаад наашаа харж байна. Талах авчлаа. Үгүй. За манай хоёр одоо дахиад бухтаа таарлаа. Бити яваарай. Бити яваарай, бити яваарай, бити яваарай. Гой талах өгнөө тий. За чамд өгөн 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 бэж. Өгөн өгөн за. За түрүүний талахыг чи хайс нөгөөдөг чи. Хаалаад идэх чинь. Нөгөө талах чи. Хаалаад идчихлээ. Гоё юм өгж байгаа сте би чамд. Мэдээд байгаа байхгүй. Тэгсэн ирнэ ингээд. Надад итгэхгүй л байна л да.